Сайн уу, миний хайр минь? Чи сайн уу? Сайн, сайн. Миний хайр хаанаас ирсэн? Гэрээс ирсэн. Баярмаа. Чи намайг санасан уу? Саналгүй яа тий? Аха. Аха. Баярмаа, найз нь сая морьтойгоо давхих гэж явж байсан чинь хажуугаар нэг хар юм сөх гээл өнгөрсөн. Найз нь аймар цочсон шүү дээ. Яана, тэр чинь би шүү дээ. Йоо, чамайг харчихаар нэг сонин болчих юм аа. Баярмаа. Найз нь чамайгаа тэвэрье. Юу яриа тэнэгтээд байгаа юм бэ? Яах гээд байгаа юм бэ? Болиоч ээ, тэнийг юм уу хаашаа юм бэ? Болдоо, тэнийг юм уу хаашаа яах гээд байгаа юм бэ? Болиоч ээ, тэнийг юм уу тэнийг юм уу хаашаа юм бэ? Наад гар мар чинь хаагуур яваад байгаа юм бэ? Болиоч ээ. Яан. Баярмаа. Найз нь чамайг үнсье. Би жоохон бэлэн бус байна. Зөөд. Хүүе, хүн худлаа тоглож явах чи тэнийг юм уу? Эмэгтэй хүн чинь худлаа жоохон ингэ сөржигнэдэг байхгүй юу? Аа, сөртэй байдаг байхгүй юу ингэхээр чи. Яах гээд байгаа юм бэ, болиоч? Хурдан ирээд үнсээч. Яах гээд байгаа юм бэ, болиоч? Яах гээд байгаа юм? Юун будаа вэ энэ? Өө, түрүүн будаатай хоол идчихсэн тэр нь хаалцчих яана. Тэгээ үргэлжлүүлээч, тэнийг юм уу хаашаа юм бэ? Яах гээд байгаа юм, болиоч? Аа ха ха ха. Гүн сүүл хөл дундуураа уруудсан намрын өдөр гэл хар нүдэн чинийхээ хуримын зарыг та хоёрын ингэх гэж байгаагаас чи мэдлээ. Яваад энэ сумынханд бид хоёрыг хурим гэж нэг тараагаад ир. Хуримаа. Түргэлээч чи. Ёстой шаврын алт шиг амьтан ш. Ядаргаатай энийг юм чинь хэзээ чамаа салах юм бэ? Салах гэж юу байх вэ те? Бүтэн хүн чинь амьтан чаавас. Ээж аав бид гурвын 30 төдий зэрэгтэй болсон амьтан байхгүй юу? Бас дээр нь надад хандтай. Муугаа мэдэхгүй мангар. Баярмаа. Хоёулаа гэрэл нэг орон дээр унтах уу? Ямар заваа юм бэ? Айгуу шалдан унтана чи яана. Тэгэлгүй яа тий. Айгуу л намайг цодгор болгоно да. Яана яана. Баярмаа. Аа. Э, шавраа. Уулзаж учирж байсан намхан толгодуудаа очиж хэлжээд ирлээ. Чамайг хүмүүс дуудах гэсэн болохоор толгодууд дуудах гэсэн юм уу? Тэгээд хадам аав чамайг дуудаж байна. Ямар хадам аав? Ягаа миний хадам аав чиний төрсөн аав болохгүй. Энэ яасан мөрөөдсөн хоргол вэ энэ арай. За, мэдэхгүй. Би бол бүсгүй хүн шүү дээ. Эрчүүд та нар л учраа олно биз. Аль хоншоортой л намайг авна биз. Би ч яах вэ? Энгийн нэг булбараа нялх охин. Алдраа гуай. Аа. Айсаад ах юм байхгүй, алдраа гуай. Юу гэнэ? Чи ой нааш нэг хүрээд ир дээ. Аа. Нааш хүрээд ирээ ой. Чи өөрөө нааш хүрээд ирэв. За, очлоо. Сүртэй. Юу гэсэн? Юу гэдэг чи тэгээ Баярмаатай суух гээд байгаа юм уу? Юу гэнэ? Чи Баярмаатай суух гээд байгаа юм уу? Тэгэх гээд байна. Э, чи миний Баярмааг жаргааж чадах юм уу аа? Аа? Чи жаргааж чадах юм уу? Чадна. За, үз. Солио тавьсан байсан. Алдраа гуай. Аа. Нааш та. Юу гэнэ чи? Чи нааш хүрээд ирээ. Чи яах гээд байна? Нааш ирээ. Чи өөрөө нааш чи хөөш. Хүй. Нэг үхэр шиг биетэй хүнсэн царайтай охиноо яаж хүнтэй суулгая даа байз. Уг нь ч дотоод эд анги нь гайгүй л юм байгаа юм л та. Гаднаасаа л нэг мөргүүлсэн сонсмол шиг харагдаад байгаа. Ядж байхад ижигээ дуурайчих юм аа. Намайг дуурайсан бол голын охидууд булаацалдаад алаан болж байхгүй юу? Аа хөрх. За тэгж ил нэг нартай өдөрс бол Юу яачлаа? Мод зөөгөөд энэ ар талын гэрийн ар тал бүгдээр ингэ нураачлаа. Хадам аава. Ямар юм аа? Хадам аава. Хүү ирүү. Чи одоо намайг хадам аава гэдэг юм бэ? Жов! Жов! Энэ нохой чинь намайг хадам авах гэнэ. Хичнээн царай муутай болсон энэтэй бол суулгахгүй. Өмднөөсөө өөр юмгүй гэж яасан их зантай хог вэ чи. Аяга цай өгөх хүн байна уу? Болроо. Хаа Болор. Энэ мөн үүлийн өргөн удаан хөдөлгөөнтэй юм шиг байна. Өө чи явсгээ чи хөөе. Яасан бэ өвгөө? Явж байгаа нь зогсож байгаа юм шиг харагдаад байгаа юм байна. Эдний удамд нь яс мэлхий байсан байх ой. Өглөө 6 цаг цай чанасан. Одоо орой 5 болж би аяга цай уух хувь байна уу юу? Очиж л байна шүү дээ. Яана яана яана. Зунгаарлцсан зуурлцсан юм байх юм аа. Чи ер нь орлогочгүй энэгээр ингэж дэмий тэнж явж байгаагаар барилга дээр очиж нэг зуурмаг хийл мэдүү нэг хэмээр удаан ингээд. Миний өвгөө. Яасыг ууртай юм гэж уур хүрээд тэгэлгүй яа тийм. Өмнөөс нь ярихгүй яриаг нь гүцэгсээр л үүр цайчих юм ааж. За бушууд нэг аяга цай тонгойлгоодох. Ам хатсарлаа энэ чи. За хурдлаачтай тэгээд ингээд зунгаарлдаад байдаг ямар хайш юм бэ? Энэ охин мохиныхоо талаар бодож байгаа юм байна уу чамд? Бодолгүй. Яах вэ гэж юу? За. Юуг нь удаатай тийм ээ тонгойлгоодохоо чай наатахаа. Нэг л их аль яваад ирнэ. Ямар хурдан ууд юм бэ гэж ам цангаад байна. Одоо нэг аяга хоолны бараа харуулахгүй одоо хийж эхлэхгүй чи үүрээр 6 цагт би хоолтой золгоно шүү. Охин мохиныхоо төлөө санаа зовж бодож байгаа юм чам байна уу юу? Миний охин царайлаг охин байхгүй гэж юу? Битгий дэмээ тогтолч. Хоёр царай муутай бие биенийг харахад нэг нь царайлаг харагдсан юм байгаа. Нам шүү юм. Аяга хоол гэж. Дахиад. Уухгүй, уухгүй, уухгүй. Дахиж уухсаар ил үүр цайлаа наа чи. Аяга тэгээд хичээ. Яатсан удаан гэхээр юм байд юм чи. Үгүй чи гүйгээд явал да чи. Согтуу байхдаа авч суусан буруутсан юм аа энэ. Ямар ядаргаатай. За би тэр ч яг ингээд нэг насыг барддаг юм байж. Энэ охиноо яая. Ууг нь хэл мэл сураад оо аятайхан болж байгаа юмсан. Гаднаас нь хүн харахаар тоохгүй маань. Оо миний охин. О кресли пресли сол о капасарбен сал парпане. Лас капарлос луку псепренес лукулум о сепрен о сану фатен. Ямар юм аа? Сану фатен. Юу вэ? Аа эцэг гэсэн үг л дээ. Аа, фатен сайн сайн. Суу фатен. Фада биш ээ. Юу вэ? Суу Кирка. Кирка. Охин Кирка охин гэж. За. Овоодоо миний хүү. Ер нь хүний гадаад үзэмж ер нь хамаагүй шүү. Дотоодын дангил сайн байх хэрэгтэй байх. Ойлгосон уу? Хэнд хандаж хэлээд байна? Яг хөө хэнд биш ээ зүгээр нэг. Алин нэг копиана хийчихэж. Юу гэсэн үг вэ? Копиана. Юу вэ? Хар цай копиана. Аа. Хэрвээ сүүтэй бол молок копиана гэнэ. Манайх ямар копиана чанах биш дээ. Дандаа л моло копиана чанна штэ. Маа миний охин. Аав наадах чинь бас сурах гай. Нөгөө хэдэн тоог чинь цээжилсэн вангаас цааш байхгүй шүү. Амархан штэ аргагүй дээ гөгшүүн. 1 2 3 4 3 sleep lap loop sleep pie. Амархан ерөөсөө. Наадахыг чи хааяа сонсоод байгаа нэг Вьетнам хэл шиг санагдаад байх юм. Ер нь зарим англи хэл бол жоохон Вьетнам хэлтэй төстэй л доо. Аа за. Тийм байлгүй дээ чи. О кресли лак сипренесийн хайр яна. Юу гэж явах юм? Хүн төрөлхтөн хайр сэтгэл байхгүй бол хөөрхийлөлтэй яа. Владимир Ильич Чапаев гэнэ. Гоё үг хэлсэн юм байна. За болж. Миний охин хэлээ сайн сурна шүү мэдэв. Око. Око чи юу лээ? Тийм ээ ойлголоо. Око гэж акцент ав. Око. Око за. Эддэ миний хөө наадахаа сайн сурна шүү. Эпреслеклум лапреслам лас пепренеслеп сайн окакасла якрэм За, сайн байна уу? Хүмүүс хомоолоо юу вэ энэ чинь? Өө чи том биетэй хүн чачиж яс айхтар харагддаг юм бэ чи. Энэ айлын хүмүүс хаагуур байна. Энд байна. Чи юу? Мал залын малддаг хүн үү? Аяга маягийг угаадаг хүн үү? Юу? Бага доромжлоорой. Энэ айлын ганц наран гэрэлтсэн охин нь байна шүү. Ээ бурхан. Бурхан шиг шүтчих шиг дээ. Өө чи одоо хүн лүү харж болохоо байгаа юм даа энэ чинь аа. Ганц хүмүүн яаж сохорхороор ийм юмтай очиж орооцолддог байна энэ чинь аа. Энэ яг дарж ална. Та ямар хэргээр явж байна? А танай энэ эцэг эхтэй чи уулздаг юм уу гэж явж байна. Фада юу? Аа. Фада юу? Юу Аа, оо гэсэн үг. Аа. Лист лапс лулс при кулена преслна. Юу гэсэн үг вэ? Наана жоохон хүлээж ноёнтон гэсэн үг. За хүлээж бай, хүлээж бай. Ямар ч хэлний боловсролгүй юм аа. Носки маскай лупи пенс но круз как пай. Тэгээ одоо эднийг чи бүлгээгээс нүүж ирээгүй л байлтай билээ чинь аа. Юм гуйх гэж л яваа үз. За сайхан намарчж байна уу? За сайн байна уу? За цанин сайхан юу тавтай? Үзэгддэггүй хүн яаж яваа? Аа яах вэ? Үзэгдэх зорилготой болоод л ирлээ дээ. Байхгүй дээ дөнгөж сая дэмчиг аваа явцсан. <laughs> Харин танаагаас нэг юм гуйх санаатай л явж байна. Маань молоко пиано. Аа. Хэлгүй хүнтэй ч юу ярих вэ тань. <laughs> Сүүтэй цай уу гэж англиар хэлж байна. Аа. Танайх ч нарай баяуулгаас нүүж ирээгүй л байлтай билээ чинь аа. Хариуд нь око моко гэж юм хэлээч. Аа, око око. <laughs> Боловсролгүй улсуудтай юугаа ч ярих вэ. За тарган сайхан намарж байна. Сайхан намаржиж байна уу чинь. Уул нь хөрс залгаа сайхан л амьдрах юм да нэг нэг нэрээ ердөө орж гарахгүй юм. Гэхдээ наа чи одоо юу вэ хүүхдийн тоглоом уу да? Хөөрөг гэдэг. Аа, хөөрөг үү. За, мэдж авлаа. Баярлалаа. Эд мэдэхгүй хүн эдийн нэр гутаана гэж байна. Аа. Алдаж хагалав. Гайгүй. Оо, хэлсээр байтал унах юм да. Аваа хөөрхөн даацтай эд байна. Энэ ч харин өвөр хүндрэхгүй амар юм биш үү авсан архан аа. Хүй, хүй хамарлаа яваад очсон. Яаж байгаа юм бэ? Аа, чи одоо. Миний хамарны нүхнээс жоохон томх юм барь л та энэ чинь аа. За. За би хөөргөө томсгосноос чи хамрынхаа нүхийг жижигэлсэн дээр байхаа. За яах вэ? Хаа нэг хамар эрдэн цагаад энэ нэрэндээ дуртай юм дасцсан юм. За гуйх юмаа бушуухан гуйчих би байхгүй гэж хэлж явлаа. Уул нь ч өөрөө гуйх сонирхол бага л байна. Нэгтэй яах вэ одоо? Шахалтаар л одоо гуйхаас хэвээр. За байхгүй. Хөрөө гуйхын төлөө хадгаарч яах вэ? Зээ, өлзийн учрал бүрдсэн сайхан өдөр та бид хоёрыг уулзуул гэсэн юм биз ээ. За тэгэхээр буг намандаг нь манайд байдаг юм байна, булга зүүдэг нь танайд байдаг юм байна. Энэ хоёр эрднийг нийлүүлвэс эрдний шижир алт болох бус уу. Охины чинь гуйж байна аа. Байгаа. <laughs> За уучлаарай, ёстой ёс алдлаа. Миний муу ганц охиныг гуйж яваа юм уу? Мэ. Сая энд юу ч болоогүй шүү. Би шинээр ороод ирлээ. Ёстой амархан бүтдэг байж тэр нэ.